За үр дүн суурилсан санхүүжилтийн шинэ санхүүжилтийн тогтолцоонд бид нар шилжсэн. Энэ бол одоо боловсролын төсвийн шинжилгэлийн хүрээнд одоо хийгдэж байгаа ийм ажил байгаа. Хуучин бол нэг хүүхдийн хувьсах зардлыг бол хүүхдийн тоогоор үржүүлээд одоо аймаглуун шилжүүлээд аймгийн цаашаага сургуулиуд хуваарлдаг ийм дундын чавчаа одоо хэлбэрийн ийм тогтолцоонууд одоо байдаг байсан. Боловсролын хүүхэд зарцуулах ёстой нэг мөнгийг бол аймаг орнуудад өөрийнхөө одоо тодорхой боловсролын бус зорилтуудаар одоо дахин хуваарлтууд хийдэг ийм тогтолцоог бид нар халаад өнөөдөр шууд боловсролын яам тухайн одоо сургууль дээр сурж байгаа хүүхдэд нь зориулж энэ хувьсах зардлаар санхүүжилдэг болсон. Тэгэхээр үндсэндээ бол хуучин хувьсах зардлын тогтолцоо бол байгууллага санхүүжилдэг тогтолцоо байсан бол одоо яг хүүхдэд дагсан ийм одоо санхүүжилдэг энэ тогтолцоодоо бид нар шилжсэн байгаа. За хүүхдийн хувьсах зардлыг бид нар одоо илүү боловсролын чанарыг дэвшлүүлэх чиглэлөө хүүхэд бүр чанартай боловсрол эзэмших энэ одоо чиглэлөө санхүүжилдэг ийм төсвийн тогтолцоод одоо бид нар шилжиж байна гэж хэлж болно. Хуучин бол ерөөсөө энэ хувьсах зардлын бараг 80-90% дандаа багш нарын цалин нийгмийн даатгалын шимтгэл тэгээд нөгөө сургуулийн урсгал зардлууд халаалтын гэдэг урсгал зардлууд байсан бол одоо бид нар тухайн сургууль дээр одоо байгалийн ухааны лаборатори байна уу, мэдээллийн лаборатори байна уу, тийм ээ? Гэх мэтлэнгээр хүүхдийн сурах орчин хэр зэрэг хангаж байна вэ? Хот төдийгийн сургуулийн нөгөө ялгааг арилгах одоо зүйл нь бол энэ хүүхдийн нэг хүүхдийг сургах одоо хувьсах зардлаар одоо энэ тогтолцоо бий болж байна гэж ойлгож байна. За ингээд энэ хувьсах зардал дээр хувьсах зардлын бүрэлдэхүүнд бид нар энэ хичээл практикийн зардал гэж багш нарын олон жил одоо карманаасаа гаргадаг энэ зардлуудыг энэ хувьсах зардлаас олгодог болсон. Мэдээлэл технологийн зардлыг хувьсах зардлаар олгодог болсон. За Монгол улсад одоо багшийн мэргэжил дэвшлүүлэх институцийн тогтолцоог одоо халж яг багш нар өөрсдөө шаардлагатай байгаа хэрэгцээтэй сургалтуудыг ажлын байран дээр авдаг багшийн хөгжлийн одоо энэ зардал буюу одоо модуль сургалтын зардлуудыг бас энэ хувьсах зардалд оруулдаг болсон. За мөн багш нарын эрүүл мэндийн зардлуудыг бас хувьсах зардалд оруулдаг болсон. Гэх мэтлэнгээр яг хүүхдэд өнөөдөр хаана амьдарч хаана сурж байгаа сүүл шалтгаалсан яг чанартай боловсрол олгох энэ нөхцөлийг бүрдүүлсэн тогтолцоо бол одоо энэ хувьсах зардлын шинжилэл байсан гэдэг бас би онцлж хэлье гэж бодож байна. За ингээд цалингийн шинжилэлүүдийг бас бид нар хийсэн. За багш нарын цалин бол 850 мянга байсан бол одоо хамгийн бага дөнгөж төгсөөд очиж байгаа багш бол одоо сая 5,000-аас одоо цалин нэхэлж үүнээс дээшээ одоо ажилласан жил зэрэглэлээс ангиллуудаас шалтгаалж одоо тодорхой нэмэгдлүүдийг авч байгаа. Дундаж одоо багш нарын цалин бол өнөөдөр сая 600-аас сая 800 мянган төгрөг. Цахим сургууль дээр одоо багшилж байгаа манай нийт 140 гаруй багш нарын цалин бол даруй одоо 2.3-аас 2.5 сая төгрөгийн цалингийн түвшинд бас хүрсэн байна. Энэ бол одоо манай боловсролын салбарт энэ үр дүнд суурилсан санхүүжилт амжилттай хэрэгжиж чадах юм бол багш нар хамгийн өндөр цалинтай одоо ажиллах энэ боломжууд бодиттой ийм шинэ боломжууд нэгдэж байна гэж ойлгож байна. За бид нар гүйцэтгэлийн урамшууллыг ерөнхий боловсролын сургуулийн 12 мянган багшд бол 14.5 тэрбум төгрөг, СΟБ-ийн одоо 2906 багшд 3.2 тэрбум төгрөг, за 378 цэцэрлэгт 5.4 тэрбум төгрөг, 265 сургууль дээр 10.6 тэрбум төгрөгийн одоо үр дүнд суурилсан гүйцэтгэлийн урамшууллуудыг олгосон байна. Тийм учраас цаашдаа бол одоо үр дүн гаргаж байгаа сургууль, үр дүн гаргаж байгаа гүйцэтгэл сайтай багш нарын цалин болвол одоо заавалчгүй өнөөдөр авж байгаа тэр цалингийн доод хэмжээгээр биш, цалингийн дээд хэмжээнд одоо авах энэ бололцоонууд бас нэгдэж байгаа гэдгийг бас онцлж хэлье гэж бодож байна.